Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2022 оны 12 дугаар сарын 26-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн бооцоот морин уралдааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хилцэх эсэх асуудлыг хууль зүйн банкны ороо 2023 оны 1-р сарын 18-ны өдрийн уралдаанаараа хилцлээ. Хууль санаачлагч бооцоот уралдааны үйл ажиллагааг хууль ёсоор хариуцлагатай эрхлэх боломжийг бий болгох, бооцоот морин уралдааны үйл ажиллагааг эрхлэх нийтийн эрх зүйн итгээд буюу Монголын морин уралдааны холбоог байгуулах, түүний чиг үүрэг, бүтэц зохион байгуулалт, үйл ажиллагаанд тавигдах шаардлагыг тогтоох, бооцоот уралдааны үйл ажиллагааг нээлттэй, хариуцлагатай, ил тод байдлаар зохион байгуулах, оролцогчдод тэгш боломж олгох, бооцоот морин уралдааны оролцогч, уяач, унаачийн эрх ашгийг тэнцвэртэй ангах зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар иргэнд аливаа төрлийн зардал үүсэхгүй бөгөөд төрийн байгууллага болон тусгай зөвшөөрөл хүсгч хуулийн этгээдэд тодорхой зардал үүснэ гэж хууль санаачлагч үздсэн байна. Хуулийн төслийн Д парламент ЦГМ-ийн цахим уудсанд байршуулан олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүн сандаг очир бооцоот морин уралдааны тусгай зөвшөөрлийг олгох байгууллага унаачид эрсдэл гарсан тохиолдолд даатгалын асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар улсын их хурлын гишүүн мөнх хоригд морин спортын нэг холбоо байгуулж үндэсний наадам болон бооцоот морин уралдаан зохион байгуулах боломжтой эсэх Хонконгийн бооцоот морин уралдааны клубтэй төстэй хувилбарыг сонгох болсон шалтгаан давуу тал морин тооруулга байгуулахад тооны хязгаарлалт байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Бооцоот морин уралдааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 61.5% нь үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ бооцоот морин уралдааны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бооцоот морин уралдааны тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэх талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.